Эй, Давид цаан өнөөдрийн бичлэгтэр автаа марил. Өнөөдөр болонгоо чинь эвент гарсан байна. Rabbit Hole гэдэг нэртэй эвент гарсан байна. Одоо манайд мэдэхгүй болохоос ер нь улаан өндөгний баяр болж байгаа юм байна. Тэгээ улаан өндөгний баяр зориулсан Rabbit Hole эвентийн хамгийн ихний хайрцгийг задж үзье. Тэгээ Drink Bee гэсэн нэртэй хайрцаг байна. Дотор нь юу гатаа танилцъя да. Дотор нь юу байгаатай танилцахаас гадна тэгээ хэдүүлээ угаасаа зууг задлаад батл хийгээ тэр ашигтай хэр алдагтай үзнэ. Тэр бол ойлгомжтой баг. Дотор нь хамгийн үнэтэй юм болонгоо Tiger Tooth Flip Knife юм байна. Тэгээ Containment Breach Player 2 Kintsugi ороод ирсэн байна. Apesimo Smoky Kills байна. Тэгээд нэг skin илүү байгаа юм байна. 24 биш 25 skin. Тэгэхээр Joker мод нь 4% магадaltaй гэсэн үг. Окей, зууг задлах мэдээ $100 хэрэг болно. Гээд золээ. Royal-тай болцсон байна. Би тэгээ сая 5-аар нэнгүүт 14-т болчих юм уу? That's crazy. Жидүүлээ хэдийг задлч юу? 3-ыг задлсан. 4 5 6 7 Royal. Come on, Royal, give me Royal, man. No. Нэг л удаа Royal дарлаа да. За, $100 үрсэн 87. Окей, 12% яадаг л. Өөр нь бол давгүй гэж бодчих. Тэгээ 20% бонустайгаа бодохоор чинь те. Гэж бодохоор надад бол их давгүй санагдаад байна. За, Joker нь болонгууд $30 юм байна. Ингээд ашиг хийх юм бат юм шүү. Тэгээ Royal Moil гэж дуурах юм бол яах юм бол харцгаая. Come on. Хэрвээ бичлэг чам таалагдж байвал лайк дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Flip. Яг үнд ашиг хийгдэлээ. Утгын унагаагүй мөртлөө ашиг хийж ийн гэж бодъё. Ашиг хийцсэн юм биш үү? Орой задлсан. Бид 502-ыг бараг 50 өрөхгүй маг 40% алдагдaltaй гэн ашигтай. That's crazy. Тэгээ нэг задлжууд нэг фотогын унгаач санагдах. Стил ашигтай. Нэг үсэн 40 задлаа үзчихээ. Нэг хутгаар авчмаар байна. За 45. За тийм бүсэн 50-ыг олчих дөө. Come on. Нэг флип аваад авахгүй бол алдагдaltaй авах гэдэг. What the fuck. I think I cooked there. 1482-ыг утга нь унаагүй мөртлөө буцаагаад мөнгө авчлаа штэ. За манийхан give-ийн балансыг нэмсэн гэсэн үг юм болов уу? Үгүй юм байна. Яана. Энэ бичлэгэн дээр л би яаж 2 бичлэгэн дээр give-тэй. Дараагийн бичлэгэн дээр бас нэг оролцоогоор $180-ны give хийх юм байна. Энэ удаагийн бичлэгэн дээр энэ give хийчихье. Give-д оролцоог бол мэдж байгаа байлгүй. Бүгдээрээ сэтэлсэн кодыг ашиглаад боо хийх юм бол give-тэй шууд автоматар орно. Тэгээ надад зөндөө олон хүмүүс ер нь Instagram-аар бичсэн. Би л 2 илүү 3 4 хүн байсан санагдаж байна. Give хийсэн шүү баярлалаа гэж хэлсэн байлээ. Thank you. Нэг нь лав Cobalt Disruption байсан, нэг нь Amphibious хийсэн байсан, нөгөөт нь өөр нэг хутга байсан. Тэгээд нэг хүн биш олон хүн give хийж харчаас надад ч хүмүүс баярлалаа гэж бичсэн юм байлаа. Тэдэл батл хийе үзье. Тэгээд энэ шиний марсан байлаа нэ swipe гээд тэгээд энийг хэдүүлээ нэг оролдож үзнэ яг хэр ашигтай байх нь уу? Яг яавал бичлэг хийж болох нь уу те? Тэгээд swipe яг надад одоохондоо учрыг минь ойлгоогүй л байна. Нэг их өчүүцээг болохоор юм болов. Тэгээд хэдүүлээ энгийнийн болгонгууд fast mode-оор батл хийжээ. Тэгээд энгин дээр нь Royal байгаа болов уугүй болов тэрийг бас мэдчмээр л байна. Бас Royal-тай болсон байсан. За хуучин сайт маань. Хуучин сайт маань. Тэгээс хүмүүс бас шинэ сайтны видео юм уу, хуучин сайтны видео юм уу мэдэхгүй хүмүүс байвал манай өнгөөр ялгцсан байгаа шүү. Одоо манийхэн YouTube руу ингээ орох юм бол тэ улаан шинэ сайт, шарн хуучин сайт гэсэн үг. Хүрээг нь хараад энэ нь ойлгох боломжтой баг. Тэгээд ингээ ялгцсан байгаа шүү. За мэдээд аваарай. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэж туссан Keydrop баярлалаа. Keydrop тэр үнэгүй харьцаг 24 сая тутам нээж болно. CDS код ашиглаад $70,000 gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унгаас скинээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах бодож байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. За өнөөдөр 4 сарын 1 болж байгаа. Тэгээд ерөөсөө апдейт орж ирсэнгүй. Амар сонирхол байна. Тэгээд над уутан 4 сарын 1-нд би нөгөө консультейшн апдейт орно гэж 10 апдейт орох хэрэгтэй гэж бодож ирсэн. Тэгээд орохгүй байх юм. Маргааш орох юм бах та. Country апдейт орж ирэхгүй л байна. За фастаар нонголчоор ингээд харагдахгүй байх шиг байлаа. Найлаад нэг айхтраад ашиг хийж чадсангүй. 2 удаа ялгчтэй шүү. Тэгэхээр би хэдүүл одоо Joker-тэй хожно гэсэн үгтэй. Үгүй юу? Ингээд л яригдсан чи одоо Joker-тэй хожно өстэй. Тэгээд 50% гэж бодоод байсан. Ер нь бол мань 51%-аар хожд юм байлээ. Манийх нь минийрээ 51% байсан.
50 болоо буурчих. Энийг хараад ер нь бол мэдх юм байлээ шүү. Тэгэл угаасаа хожигдох магадлал 50% юм байлээ. Оо, nice. Nice. Утгаа авцсан. Одоо айл нэг хутга унгаачаасаа гэж залбирна. Айл нэг өдөртөө мөн болж гин. Наач бол болж гин. Байдгүй. Come on, айл нэг юм өдөртөө унгаачааш ашиг их гээд байсангүй. Нэг 60-70% ашигтай юу. That's bad. Одоо арч. Тэг юу нь бол би Joker нь бол давгүй санагдаад байна. Надад их таалагдах юм. Нэг тийм Yondotodоо би нэг тийм сая дүнээ дундуулсан гэж бодохгүй штэ. Утга нь унаагүй байх дүнээ дүн байна гэж юу нь амар давгүй л харьцсан юм санагдаад штэ. Надад бол амар ашигтай л байгаа юм санагдах юм. Тэгээ Joker бас нэг үнэтэй штэ $30 гэдэг чинь те. Гайгүй үстэй. Үгүй болов. Та нар ер нь нэрээ хэдээр тоглож байна? Тэр гэмэнд доор коммент хийчихэд өгөөч. Бас багцаа авчвал одоо л гоё л. Тэгснэ ингээ архичин болж дуусчих юм уу? Яа нэг ч Joker нэг ч үнтэй юм унахгүй мө те ганцхан плеер түүнсэн. Тэгснэ алдагдлаа дуусна. За маань үгээ буцаагаад авлаа. Би гэтээ ер нь ашигтай байх гэж итгэж байгаа. Сая бүр асар азгүй болохоор л жоохон ашиггүй дуусчихлаа. Тэгээд дараагийн мишээр уулзцай. Лайк дараарай. Баярлалаа.